За сайн байцгаана уу? Та бүхэнтэйгээ дахин уулзч байгаадаа баяртай байна. Энэхүү бичлэгээрээ англи хэлийг хэрхэн үр дүнтэйгээр ChatGPT, Quizlet за мөн дээрээс нь аппликейшнуудыг ашиглан сурах боломжтой талаар өөрийнхөө хувьд үр дүнтэй байсан бөгөөд бас судалж байхад ингээд давуу талтай байсан аргуудыг та бүхэндээ товч тодорхой хуваалцъя гэж бодлоо. За тэгэхээр нэгдүгээрт бол миний хувьд бол сүүлийн 3 жил ер нь бол төлхөө англи хэлийг хийж байгаа. За тэгээд түүнээсээ өмнө бол ер нь бол яг улсын сургуульд яг хичээлдээ яг үздэг тэр байдлаараа үздэг байжсан. Нэгдүгээр Quizlet гэдэг аппликейшнийг санал болгоё. Энэ болохоор та ямар төвшөнтэй байгаагаа бичээд за бас ямар ингээд ном ашиглаж байгаа талаараа бас бичих юм бол тэр номны дагуу шинэ үгнүүдийг листлсэн тийм багцууд гарч ирдэг. Бас дээрэс нь төвшин болгонд нь тохирсон үгийн флаш картууд байдаг. Бас өөртөө тохирсон шинэ үгнүүдийг листлээд флаш карт болгоод өөрийгөө сориод үзээд явах боломжтой. Тэгээд анх одоо эхэлж байгаа хүмүүс бол нэг өдөрт 10-аас 15 үг ч юм уу. За тэгээд цаашаага одоо өөр төвшинлөө агч байгаа бол төвшин болгонд нь сэдв болгонд нь тохирсон ном болон бүтцүүдтэй тийм секшнүүд байдаг болохоор амраадаг. За хоёрдугаарт нь болохоор Quizbot гэдэг аппликейшн байгаа. За энэ болохоор яадаг вэ гэхээр өгүүлбэрийг илүү одоо урт өгүүлбэр болгох уу, аль эсвэл илүү ингээд narrative одоо уянгалаг болгох уу, аль эсвэл одоо урт өгүүлбэрийг богино болгох уу гэдэг ч юм уу те. Таны өгүүлбэрүүдийг ер нь ямар бүтцтэй academic болох юм уу, formal болох юм уу гэх мэтлэн ингээд одоо тэр форматуудаар өгүүлбэрүүдээ одоо өөрчлөөд явах боломжтой байдаг болохоор бас одоо хэд энгийн үг ашиглахаас зайлсхийж байгаа бол үгээ илүү одоо өргөсгөөд явахд ч гэсэндээ маш хэрэгтэй аппликейшн байдаг юм шиг санагддаг. За 3 дугаар арга нь болохоор ChatGPT-г ашиглаад төвшин болгон дээр хэрхэн одоо ямар форматуудыг өгвөл илүү үр дүнтэй юм шиг санагдсан бэ гэхээр хэрвээ та одоо дөнгөж яг A1, A2 ч юм уу яг суурийн төвшингээ авах гэж байгаа бол та эхлээд ингээд та энийг translate хийгээд өгөөч гэдэг ч юм уу ChatGPT-гээс тэгж асуугаад тэгээд орчуулгуудын зөрүүг нь бас харах боломжтой. За тэгээ байжгаад how to say this one гэдэг ч юм уу те хэрхэн энийг хэлж гэнэ вэ гэдгээ ChatGPT-д хэлэх юм бол тэр ингээд дуудлагаас нь авианаас нь үсгнээс нь өгсүүлээд өөрийг чинь ингээд train хийгээд дадлагжуулаад за төгчийн болж сайн байна гэдэг ч юм уу энэ алган дээр нь ингээд ChatGPT багш шиг ингээд тулж ажиллаад өөрийг нь ахиулах бүрэн боломжтой байлаа. За дараа нь болохоор одоо B1 болон B2 ч юм уу арай ингээд дунд төвшөнтэй байгаа бол та practice яг багштайгаа ярьж гин гэж бодоод тэгээд нэг сэдв барьж аваад тэгээд тэрэн дээрээ одоо хамт дадлага хийя гэд practice хийж бас болно. Шууд ярангууд нөгөөд нь эргүүлж хариулдаг ч юм уу те ямар нэгэн prompt өгөхдөө одоо би яг IELTS-ийн шалгалтанд бэлтгэж байгаа гэдэг ч юм уу эсвэл би хобби гэдэг сэдвээр одоо ярих хэрэгтэй байгаамаа. Тэгээ миний хобби бол энэ. Тэгээд чи юу гэж хариулмаар байна гэдэг ч юм уу те. Тэгээд ChatGPT-тэйгээ харилцан яриа conversation partner хийх боломжтой байгаа. За дараагийн одоо ингээд C1-ээс C2 ч юм уу арай илүү нөгөө нэг advanced төвшөнд байгаа бол та одоо мэтгэлцэг ч юм уу те өөрийнхөө санаа аргументуудыг гаргаад тэгээд тэр санааг чинь урдаас нь ингээд одоо хариулж аргумент хэлдэг ч юм уу аль эсвэл нөгөө нэг эсэнүүдээ бичээд тэгээд тэр эсэнийхээ одоо introduction нь одоо эхлэл хэсэг нь ямар байна. За энэ дээр одоо надад ингээд зөвлөмжүүд өгөөч гэдэг ч юм уу аль эсвэл бол энэ дээр feedback өгөөч гэж бас өөрийнхөө одоо ингээд бичсэн байгаа эсгүүдийг илүү сайжруулах төвшин дээр ашиглуул илүү цаг хэмнээд бас арай ингээд хурдтайгаар явах боломжтой юм шиг санагцаа. За тэгээд дараа нь болохоор ChatGPT өөрөө нөгөө нэг тантай ингээд нэлээд харьцаад practice хийгээд ирэнгүүт таны ер нь ямар төвшөнтэй байгаа гэдгийг илүү ойлгоод тэгээд танд зориулаад илүү generate хийгээд train хийгээд бэлтгэгээд ирдэг юм шиг санагдсан. Тэгэхээр ер нь яг өөрийнхөө төвшин дээр practice хийгээд байвал ChatGPT чинь бас баг зэрэг төвшнийх нь хэмжээнд ойлгоод дараагийн хариултуудыг өгөөд авах боломжтой гэж бас харсан. За дараагийнх нь болохоор англи хэлнийхаа төвшингээ тогтоох. За төвшингээ тогтоохдоо бол
Хэрвээ та дунд түвшингээс одоо дээшээ түвшин рүү ахиж байгаа бол Duolingo гэдэг англи хэлний шалгалтын тест байдаг. Тэгээ тэр тестийг өгөнгүүт таны унших, бичих, ярих, сонсох тэгээд одоо үгийн баялаг гэдэг энэ чадваруудыг нь болохоор төвшин болгон дээр нь оноонуудыг нөгөөд гаргаад ичдэг. Тэгэхээр эндээс аль level нь илүү бага байгаа, аль level нь илүү сайн байгаа гэдгийг олж харах боломжтой. Тэгээд тэн дээрээ одоо сайжруулах боломжтой. Яг бага төвшингээ олчж байгаа бол яг одоо IELTS-ийн 5 онооны хэмжээтэй байгаа бол энээс яаж ахиулах вэ? 6 руу яаж ахиулах вэ гэдэг ч юм уу тийм бодиттой зорилгоудаа тавиад эхлэх юм бол бэлдэх материалууд бол маш олон байдаг. Тэгэхээр сул талаа эхэлж таньж мэдэх нь бол их чухал. За мөн дээрэс нь одоо яг англи хэлний тийм төвшин тогтоох тестүүд гээд хайх юм бол ер нь зөндөө тестүүд гарч ирэх боломжтой байдаг. Тэгээд ном болон материалууд хэрвээ яг ингээд тогтсон ном барьж аваад хийж байгаа бол тэр номныхоо яг одоо дасгал ажил байдаг ч юм уу эсвэл ингээд би одоо 5 хуудас юм хийгээд тэрийг баттгах дасгалууд байгаа бол тэр хамгийн сайн ингээд бодтойгоор таны хийсэн зүйл нь үр дүнгээ өгж гэнүү гэдгийг нь бас хянах боломжтой материал байж болох юм гэж харсан. За тэгээд одоо дараагийн level маань болохоор төвшин болгонд маань одоо төвшин болгонуудад тохирсон бас нэг хэд хэдэн типүүдийг бас үгэй гэж бодлоо. Нэг бүр яг англи хэл сурья гэж эхэлж байгаа бол өдөрт ер нь бол дор хаяж нэг 5-аас 10 үгийг цээжлээд за бас дээрэс нь нэг өдөрт 3 өгүүлбэрийг бүтцийг нь болон тэр өгүүлбэрийг яаж хэрэгжилж байгаа гэдэг талаар нь сайн ойлголтуудыг олж авах юм бол цаашдаа бас ингээд тэр зүрхний өгүүлбэрийг яаж хэрэглэдгийг л ойлгочиход тэрнтэй төсөөтэй зөндөө олон өгүүлбэрүүд дээр ашиглаад явах боломжтой байдаг болохоор өгүүлбэрийн бүтцээ ойлгох нь хамгийн чухал санагдсан. За тэгээд бас ChatGPT-гээс what does it mean what does left of mean гэдэг ч юм уу энэ зүйлийн утга нь яг юу гэдэг юм бэ? Юу гэсэн үг юм бэ гэдэг байдлаар бас ChatGPT-гээс асуух юм бол энийг ингээд бүрэн тайлбарлаад өгөх бас боломжтой болохоор бас амархан гэж бодож байна. Тэгэхээр ер нь л жижигхэн алхмууд аваад тэгээд одоо аль болох тийм арай interactive нээлттэй тийм тал талаас нь өөр аргуудыг туршиж үзэх нь илүү сонирхолтой. Тэгээд тэрийгээ давтан хийгээд байх юм бол үлдэх нь маш сайн байна. Өдөрт ер нь бол нэг 10 минут ч юм уу одоо 4 энгийн жижигхэн тестүүдийг хийгээд байвал бас зүгээр санагдсан. За тэгээд өдөрт зүгээр нэг юм 3 мөр ч юм уу journal бичих. Одоо I'm happy би өнөөдөр аз жаргалтай байна. Учир нь би найзуудтайгаа ийм юмд явсан хин надад ийм юм өгсөн байдаг ч юм уу маш энгийн багангийн хүүхдүүд ч гэсэндээ өдрийн тэмдэглэлийг анх бичиж сурч байхдаа яадаг үлээ тэр шиг хамгийн энгийн сурч чадж байгаа өгүүлбэрүүдээ болон өгүүлбэрүүдээ холбоод ямар нэгэн байдлаар багахан ч гэсэндээ өгүүлбэрүүдийг зохиож сурах нь тэрийг нөгөө хэрэглээнд оруулж ирж байгаа нь бол хамгийн чухал санагдсан. Дараагийн би нэг төвшин рүү хэрвээ та орж байгаа бол илүү нөгөө нэг full conversation болон short paragraphs гэдэг зүйлүүдийг одоо давтаж ирвэл илүү зүгээр санагдсан. За нэг 2 минут ч юм уу эсвэл 1 минут ч юм уу тэр хугацаанд яг хобби гэдэг сэдв барьж авлаа гэж бодоход тэрийг илүү дэлгэрүүлээд нэг өгүүлбэр байсан бол тэрийг нэг 3 өгүүлбэр 4 өгүүлбэрээр илүү дэлгэрүүлээд тайлбарлах одоо чадвартай болох гэх юм уу. За жишээлбэл I like to play volleyball I'm with my friends and during the summer is the best time to play volleyball enjoy together and healthy exercise гэдэг ч юм уу ингээд энэ өгүүлбэрийг одоо expand хийх 2-3 өгүүлбэрүүдийг ч юм уу нэмээд хэлээд өгч болно гэсэн үг. За дараа нь болохоор та хэрвээ B2 буюу accent дунд түвшинтэй байгаа бол express your opinion за тэгээд read articles and understand news. За тэгэхээр ер нь бол энэ ингээд та үзэл бодлоо англи хэл дээр илэрхийлэх болон баг ч гэсэндээ одоо сонинг гарчиглах за тэгээд артиклуудыг бас унших хэмжээнд арай ингээд таны төвшин ахаад ирж байгаа. Тийм болохоор та санаа үзэл бодлуудаа одоо
in my opinion эсвэл I argue that гэх юм уу те би энийг ингээ хүлээн зөвшөөрдгөө миний бодлоор ингэж боддгоо I disagree that ч юм уу те би энийг одоо хүлээн зөвшөөрдгөө тэрэн гэвэл because of that гэж яснаа ингээд тэрнийхээ учир шалтгаануудыг өгүүлбэрээр бичээ явдаг ч юм уу те энэ бүтцээр та өгүүлбэрээ илүү өргөн болгоод явахдаа бас алдаануудаа хянахын тулд нөгөө QBot-ыг ч юм уу аль эсвэл бас free grammar checker гэдэг аппликейшн бас байдаг. Тэгээд бид нар болохоор үн төлбөргүйгээр та одоо алдаануудаа засаад хянаад явах бүрэн боломжтой байдаг. За тэгээд TED-Ed гэдэг YouTube дээр ер нь бол маш олон ингээд 3-5 минутын маш сонирхолтой тийм бичлэгүүд байдаг. Тэгэхээр энэ бичлэгүүдийг та бас олж үзээд тэгээд тэрнийхээ ингээд хамгийн тод санагдсан хідэн санаануудыг илүү ингэж бичиж авч тэмдэглэл хийж авдаг ч юм уу эсвэл бол ойлгосон өгүүлбэрийн бүтцүүдээ өөртөө илүү суулгаж авах. За тэгээд үдсэн бичлэгнээсээ шин 5-6 ч юм уу шинэ үгнүүдийг олж аваад нэмж бичиж авах гэдэг ч юм уу. Тэгээд тэр бичиж авсан юмнуудаа бас өөрийнхөө хэрэгжилж байгаа өгүүлбэрийн баялаг болон үгийн баялагууд дээрээ нэмээд одоо шинэ өгүүлбэр зохиож үздэг ч юм уу те. Тэрийг ер нь аль болох өөрийнхөө тэр үгийн хэрэглээний тойрогд байгаа тэр баялагийг л улам нэмэх аргуудыг ер нь хамгийн сайн хэрэглэх нь одоо таны өгүүлбэрийн болон үгийн бүтцийг баяжуулахад хамгийн сайн үр нөлөөтэй гэж бодож байна. За тэгээд хэрвээ та одоо сценик болон ер нь агсан төвшөнд байгаа бол мэтгэлцэх, за тэгээд текстүүдээ илүү анализ хийгээд тэгээд бичиж байгаа хэлбэрүүд илүү advanced одоо агсан төвшний болохын тулд та одоо бичсэн санаануудаа биччихэд за тэгээд одоо ChatGPT-гээс асуухтаа imagine you are as a professor how do you like improve this level гэдэг ч юм уу. Эсвэл give to critical arguments or одоо энэ зүйлийг илүү ингээд няцаагаад эсвэл бол энэ зүйлийн сул талуудыг ингээд шүүмжлээд листлээ гаргаад өгөө. Та өөрийгөө одоо ингээд профессор гэж бодоод энэ дээр ингээд үнэлэмж дүгнэлтүүдийг өгөөч гэдэг ч юм уу те. Тийм байдлаар өөрийнхөө бичсэн хэлбэрүүдийг илүү дараагийн түвшинд дахиулах бас боломжтой байж болно. За тэгээд дараагийнх нь болохоор C2 бол ер нь бол бүр ингээд яг англи хэлийг бүх одоо төвшингүүдэд ашиглаад хамгийн агсан одоо massive fluency formal одоо төвшин гэж яриад байгаа. Энэ дээр болохоор бүр ингээд creative expression нарийн хэмжээний судалгаа шинжилгээ хийх, за бүр кино гэдэг ч юм уу, ер нь бүх юм дээр ингээд их сургуулийн профессорын хэмжээнд ингээд official байх төвшин дээр бол бас яг өөрийнхөө левелүүдийг илүү ингэж тэр форматуудынхаа одоо промптыг нь ChatGPT-д өгж агаад за тэгээд өөрийнхөө гаргаж хийсэн зүйлсүүдийг бичиж хийгээд тэгээд энэ лүү одоо ингээд polish хийгээд арай ингээд сайн сайжруулахад юу хэрэгтэй байж болох вэ? Ямар ингээд санаануудаа brainstorm хийхэд надад ийм санаанууд байгаа маа. Энийг яаж цэгцтэйгээр expand хийх вэ гэдэг ч юм уу. Тэр тал дээр guidance аваад илүү professional болох дээрээ зөвлөгөөнүүд авах юм бол бас сайжруулах боломжтой. Гэхдээ одоо гол тэр ChatGPT-г өөрийнхөө цагийг 10 дахин хөнгөвчлөх түүл хэрэгсэл гэж бодож ашиглахаас биш энэ зүйлээ одоо бүх өөрийнх нь санааг лид хийх зүйл биш шүү гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Тэгэхээр эцэстэн гэж хэлэхэд бол өөрийнхөө яг өсөж хөгжлийг заавал урамшуулж шагнажих хэрэгтэй. Тэгээд энийг аль болох дадал зуршил ч юм уу өөрийнхөө амьдралын ингээд хэв маягуудтай гинжин холбоосоор ч юм уу хэлхэж өгвөл илүү сонирхолтой юм шиг санагдсан. Жишээлбэл би одоо алхаж гин, гүйж гин, найзтайгаа уулзж гин гэдэг ч юм уу ингээд энгийн үйл явдлуудаа хүртэл англи хэл дээр яаж илэрхийлэх вэ гэдгээ сурах нь хамгийн амар юм шиг санагдсан. Өдөр тутмынхаа дадал зуршлуудыг. Гэхдээ шууд ингээд орчуулад явах юм бол бид нар монгол сэтгхүүгээрээ монгол хэл дээрээс шууд орчуулахар жоохон модон юм уу? Тийм байх хандлагатай байдаг. Тэгээ Америкт илүү ингээд нэг тийм expression үгнүүд маш их ашигладаг юм шиг анзаарчихсан. Жишээлбэл ингээд oh you look so gorgeous. Oh my god гэдэг ч юм ингээд нэг тийм үйл одоо
акшнуудаа айгүйх тийм экспресс хийж байгаа үгнүүд маш олонтой. Тэнгүүд одоо манай Монголд бол тэр үеүдээ бид нар нэг тийм үгээр илэрхийлэхгүй одоо гайхсан бол тийм олон гайхсан үгийг илэрхийлэхгүй байдаг ч юм уу те. Тиймэрхүү зүйлүүд байдаг болохоор бас соёлын ялгаануудыг нь анзаараад тэгээ хэрэглээндээ яаж хэрэгжилж ийн гэдгийг нь ойлгоод явах нь бас чухал юм шиг санагдсан. Имиж хэлэхэд болохоор Tomio Ella гэдэг англи хэлний аппликейшн байгаа. Тэгээд энэ аппликейшн дээр болохоор татаж аваад эхний өдрүүдэд үнэгүй байдаг. Тэгээд зарим секшнүүд дээр болохоор одоо монгол хүмүүсийн сургуулиудад тэнцсэн түүх туршлага, хэл сурах зөвлөгөө гэх мэтлэн маш олон үн төлбөргүй хэрнээ үн цэнтэй мэдээллүүд байдаг учраас та бүхэн тэрийг өнгөө татаж аваад үзээсэй гэж хүсэж байна. За мөн дээрээс нь төвшин болгонд нь тохирсон унших, бичих, ярих, сонсох дээр шинэ үг цээжлэх, за мөн дээрээс нь одоо өгүүлбэрүүдийг орчуулах, тэгээд орчуулгахдаа таны ингээд алдаа болгон дээр одоо давтах боломжтой 8 цагийн одоо дараалалтайгаар танд ингээд notification-ууд очоод таны давтах байдлыг чинь илүү сайжруулах зорилготой team function-ууд байгаа. За мөн дээрээс нь таны өгүүлбэрийн бүтэц болон унших хурд, за тэгээд үгийн алдаа, зөв бичих гэх мэтлэн энэ болгон дээр нь ингээд AI болон одоо өгүүлбэрийн бүтцийг сайжруулах боломжтой зөндөө олон төлөвүүдийг оруулж өгсөн гэдгээрээ онцлогтой байгаа. Тэгээд та бүхэн маань өөрсдөө туршиж үзээд тэгээд аль аргууд нь та бүхэнд хэрэгжиж гэн тэр зүйлсүүдээ комент хэсэг та бүхэн хуваалцаасаа гэж хүсэж байна. За тэгээд эцэст нь хэлэхэд бол миний хувьд бол англи хэл дээр төгс англи хэлтэй хүн биш. Сүүлийн 3 жил өдөрт бараг дор хаяж 5 цагийг англи хэл сурахад зориулсан байна. Тэгээд одоогийн түвшинд би англи хэлээ ахаар сайжруулаад явж байгаа. Тэгээд дандаа л одоо яг Америкт ирээд орчинд нь ирээд хүмүүстэй харилцаад хичээлдээ суугаад үзэнгүүт одоо энгийн Америк хүмүүс хүртэл ойлгохгүй хэмжээний тийм зүйлсүүдийг их сургууль дээр одоо нарийн унших, research paper гэх мэтлэн зүйлсүүд дээр гарч ирдэг юм байлээ. Тэгэхээр ер нь бол хэл сурах гэдэг бол яг нэг том далаа руу орж ийн гэж төсөөлөх юм бол бид нар одоо би энд байгаа юм байна. Энэ цэг рүү хүрэх ёстой байна гэдэг нэг зорилгоо тогтоогоод тэгээд тэрэнд хүрэх алхмуудыг авах юм бол арга замууд бол үргэлж маш олноороо зөндөө олон байгаа. Харин бүр хэтэрхий олон байгаа. Гол нь зөвийгөө сонгоод өөрт нь аль нь ажиллаж ийн гэдгүүдийг сонгоод тэгээд энэ урт хугацааны аяллаа илүү аз жаргалтайгаар өөрийнхөө өсөж хөгжлийг гоё дэмжиж тэгээд хөвгөлтэйгээр англи хэлийг сураасаа гэж хүсэж байна. Тэгээд бүгдээрэнд нь амжилт хүсье. Сайн байцгаана уу? Шинэ бичлэгтээ тавтай морил.